Эхлийн настай төв цэнгэлдэх байгууллагын нэг тунгаагч нь эвдэрчээ. Би та бүхэндээ эдгээр олон бусад мэдээний дэлгэрэнгүүг хүргэх болно. Анхаарлаа хандуулна. Валютын ханшийн савлгаанаас үүдэн доллараар татвар төлдөг аж ахуйн нэгжүүдэд хүндрэл үүсэж байгаа. Тиймээс засгийн газраас онцгой албан татварын тухай хуулийг өөрчлөн, үндэсний мөнгөн тэмдэгтээ шилжүүлэн тооцсон авдаг болох хуулийн төслийг их хурлаар хилэлцүүлсэн. Гол 1 долларыг 1450 төгрөгтэй тэнцвүүлэн гаргаж ирснийг гишүүд хүлэн зөвшөөрөхгүй байна. Хуулийн төслийн үзэл санаа татварын өөрчлөлт нь эдийн засагт үр нөлөө өгч эрчимжүүлэхэд төлөвлөгөө зөвхөн дамжиггүй гэж гишүүд үзэж байла. Гол нь тогтмол 1450 төгрөгийн ханш гаргаж ирсэн нь санал зөрөлдөх шалтгаан болгосон юм а. За энэ ханшийн хувьд доллараар авдаг татварыг үндэсний мөнгөн тэмдэгт рүү шилжүүлэхэд тэнцүүлж байгаа үнэ гэж хэлж болно. За угтаа бол өнөөдөр тус хуулиар Монгол онцны тухайн өдрийн долларын ханшаар тооцсон татвар төлөх журам өөрчлөгдөн гэсэн үг ээ. Өнөөдөр 1780 төгрөгтэй тэнцэх ханшийг 1450 төгрөг болгон бууруулах нь улсын төсвийг алдагдлалд оруулна гэдэг байр суурийг Монгол Ардын намын бүлгийн гишүүд илэрхийлж байла. Одоогийн бидэнд өргөцсөн байгаа энэ хуулийн төслөр бол 1 долларыг 1450-аар тооцчих. За яаж энэ 1450 гэдэг тоог гаргаад ирвэ гэдээ асуухаар өнгөрсөн 3 жилийн дунджийг ирэх 3 жилийн дундч хоёрыг ингээд нэмээд ботсон чинь 1450 гарлаа гэж хэлж байгаа. Маргааш ханш хэд болохыг мэдэхгүй байгаа үстэ. Өөрийнхөө хүснэр, өөрийнхөө ботсноор валютын ханш тооцдог байж болохгүй шүү дээ. Тэгээд өнөөдөр батллаа гэж бодоход зүгээр өнөөдрийн ханшаар байх нь хаашаа байдгийг тэр чинь нөгөө аж ахуйн нэгжүүдэд бас төрийн бодлогын алдаанаас болоод алдагдсан ханшнаасаа ханшных нь одоо төлөөсөө аж ахуй нэгжүүд архинч байноу талханч байноу төлж иж тарахгүй шүү дээ. Тэр энэ чухам ямар тоо байх вэ гэдэг нь бас нэг өөр тустай асуудал. Энэг мөрөөдөө тоглооны юм чи угаасаа Монголд 20-тэй болцсон шүү лөө. Тэгээ одоо яагаад тэр энэ машин зарчим юмнуудынх нь үнийг нь хямдруулна вэ гэдэг энэ дээр бид нэрээд оруулж ирж болох юм шиг яриад суугаад байгаа юм бид. 2013 оны төсвийн орлогыг бүрдүүлэх ам долларын ханшийг 1384 төгрөг гэж тогтсон. За өнөөдрийн ханшнаас даруй 400 төгрөг бууруулна гэдэг амаргүй ажил болж таарсан. Хаанаас гарч ирсэн тоо болоод одоо хэрхэх үчиртэй тоо вэ гэдэг асуултууд гарч ирсэн юм. За сангийн сайдын тайлбарснаар бол төсөвт тусгагдсан төгрөгийг ам доллартай харьц ханш болсон 1384 төгрөгт хүргэх боломж нь өрийн таазыг нэмэгдүүлэх гарц байсан гэлээ. За үүнийг улсын хурал хүлээн зөвшөөрөөг нь боломжгүй болгосон гэж тайлбарлсан. За тэгэхээр 1384 гэдэг тоо мөрөөдөл болж үлджээ. За төсөв батлагдах явцд бол энэ ханш хэрэгжих бодлогод өөрчлөлт орсныг та нар мэдж байгаа шүү дээ. Бид нэр энэ жил ер нь 1.5-аас 2 тэрбум орчим долларын хөрөнгө оруулалтыг эдийн засагт оруулна гэж тооцож, улсын өрийн хязгаартаа өөрчлөлт оруулна гэж тооцож, тэрнтэйгээ уялдуулан 1384 гэдэг тооцоог орж ирсэн. А гэтэл одоо яг төсөв батлагдах үед бол эдийн засагт хөрөнгө оруулалт хийх шаардлагагүй, улсын өрийн хязгаарыг хөдөлгөхгүй гэж одоо ингэж тогтсон. За тэгэхээр одоо энэ 1384 гэдэг ханш маань бол хэрэгжих эдийн засгийн бодлогоор байхгүй болцсон. Энэ тодорхой бус байдал 1450 доллар гэдэг чинь өнөөдөр явахгүй нь биш. Одоо манай ардын намынхан барьж авал 3 ханш гарч ирлээ гэдэг ингээд нийгэмд нэг сони юм тараагаал албаар хийгээд байгаа ч юм шиг ийм сэтгэл төрүүлээд явах юм бол наад чинь өөрөө гоогоо таны нэг улс төр болгож болохгүй байхгүй дээ. Яах гээд байгаа юм бэ чинь? За наа сонсч бити бороо л одоо заа юу сонсчих заа юу би үний чи хэлж штэ чи хөрөл батраа тэгэл чи нэг юм ярихлаар ардчилсан намын ерөнхийлөгч оруулж ирсэн юм гээл ярддаг ардчилсан намын ерөнхийлөгч ямар юм бэ дэн чи сая унсан зөв унсан яагаад унсан гэхээр бүгдээрээ бас зүмийг ирүүлэр ойлгож штэ асуудлын гол нь бол нэгдүгээрт төгрөг рүүгээ бүрэн шилжүүлээ абсолют дүнгэрнэ энэ бол гэхдээ өөрө хүндрэл авчирна эдийн засаг яагаад гэвэл онцгой албан татврын ихэнх бараг бүтээгдэхүүн гаднаас импортлж оруулж ирдэг. Тэгэхээр цааталтаа бол дандаа валютаар үнэлэгддэг хэмжээтэй. Тэгэхээр бид нар бол маш зөв тооцоогоор Монгол төгрөг рүүгээ абсолют дүнгээр шилжүүлэхгүй бол жил болгон хөдөлгдөг ийм татвар шиг болж хувирна шүү. Харин онцгой албан татврын тухай хуультай цуг орж ирсэн 1450 төгрөг нь өнгөрсөн болоод ирээдүйн 3 жилийн дундаж таа гэж тайлбарлаж байгаа. За гэхдээ энэ хэмжээгээр татвар хоримтлуулах нь төлөвлөгдсөн төсвийг нэмэгдүүлнэ. За харин гүйцэтгэлийн татврын орлого буурч таархна гэдэг тайлбарыг эцэст нь хийлээ. За тиймээс тогтсон нэг ханшийг тогтоох эсхийг дахин хэлцгэр болсон юм. За төсвийн байнгын хороонд шилжүүлэн энэ хуулийн төслийг хэлцэх нь зүйтэй гэж улсын хурлын гишүүдийн олонхан шийдсэн юм аа.